Сонхон чадвардаг төрийг бүтээх зорилгоор бүхий салбартаа захим шилжилтийг үе шаттайгаар өнөөдөж байна. Тухайлбал Монголын цахилгаан холбоо хувьцаат компани барилгын хөгжлийн төвтэй хамтран телекамерын хяналтын системийг нэвтрүүлж байна. Үүний үр дүнд орон нутгад дарагдаж байгаа барилга угсралт, засварын ажлын явцыг тухай бүрд нь хянах боломжтой болж байна. Төрийн үйлчлэгийг цахимжуулах ажлын нэг хэсэг барилгын салбараас эхэлж байна. Улсын төсөв, концессор барагдаж байгаа 550 гаруй төсөлд техникийн хяналтыг цахимаар real time-аар хийх боломжтой болсон байна. Ингэжтэй Монголын цахилгаан холбоо компани 330 гаруй суманд бий болгосон сүлжээ дэд бүтцийг түшиглж телекамерын хяналтын системийг нэвтрүүлэх юм аа. Одоо жишээ нь суманд нэг сургууль одоо төсвийн хөрөнгө оруулалтаар барьглаа гэхэд манай инженер техникийн ажилтнууд одоо тэр сумын барилгын ажил эхлэх явцад шилэн кабелтийн суурилуулалтын хэрэгт энд дээр камера зоогоод өгч нь тэр сургууль баригдаад ашигланд орох хүртэл тэр камер бол одоо хяналтын зорилт дээр ашиглах боломжтой. За тэрийг бол одоо барилга хөгжлийн төв болон за барилгын яам барилгын сайд бол алдаалуур гаргаж одоо маш их дэмжиж ажиллаж байгаа. 330 суманд одоо барилга байгууламжууд барьж байгаа хөдөө орон нутгад. Өдөр тутам одоо очиод авах боломжгүй ийм объектуудыг бид нар камераараа одоо барилгын явц хийр явж байна. Ямар шатантай явж байгааг бол шууд харах бүрэн боломжтой болсон. За эхнээсээ бол камерчлуулаад ийцэн байх. За зардал цаг хугацаа хэмнэлсэн хяналтын системд холбогдсон бүх барилгын ажлын талбайг нэгцэн байдлаар хэлнэ. Мөн бүтээн байгуулалтын ажил дууссан ч телекамер хяналтын системийг тухайн байгууллага үргэлжлүүлэн ашиглах боломжтой билээ.